Дуулна хэсэгт байх. Сайхан дуулах уу? Дуулдаг үү? Ингэдэг шүү дээ. Дуулдаг сухад, дуулдаггүй сухад, барилддаг сухад, барилддаггүй сухад ингээд дөрөв сухад шүү дээ. Одоо сүүлд нь юу вэ? Залуу бүх сухад гэдэг таван сухад байна. Сүүлд нь сухад ч алс шүү дээ. Тэгж би нөгөө дуулдаг хүн нөгөө барилддаг юм шүү дээ. Одоо нугардаг сухад гараад л зургаар болох юм шүү дээ. Одоо тийм гарааг болох юм гэдэг. Өнг өнг арай дах бие жагаараа бие бараа байхгүй юу? Дичлэр жоохон гээд том нь жоохон барзгар байна. За эхлэх үү. Том нь жоохон агитай байх. Бас нас. Замаа дүнгийн хөө юунад хамсахгүй гэж нэг айтайгаа нэг хитэн өгс олчих. Тэгэл байл өгөө. Өнгөө бас нэг улам харалтчлаа. Гайгүй. Хан шарагдаж хар болно. Дээр нь энд шарагдаж хар болно. Тө. За тэгээ тэгээ. Гэрэл цацарсан нэмсэглэл гэдэг гэгэн жаргалыг ямаг тавчирдаг энэж явц гай хүмүүсээ. Ер нь бол зан характер их сайтай хүн шүү. Тэгээд ерөнхийдөө бол нэг юм маа зархуу тийм нарганч маягаар ер нь бол дандаа хүнтэй харьцна. Хүүхдүү! Хүүхдүү! Монголын морь ингэж бүлэгдэх байхгүй аймаг бүлэгж тороо. Ингэ тавтахгүй бол унаш шүү. Аймаг бүлэгж тороо. Анхны зээ. Тэ, манай зээ. Охноос гарсан хүүг зээ гинэ. Хүүгээс гарсан хүүг ач гинэ. Одоохонд ачтай тэрэг байна. Монгол улсын тийм хууль байж тээ тэрэг. Бид одоо автомат тэгээд нууцсан. Ятагаараа гаргаал тэгээд л гаргалж бодоод нууцсан шүү дээ. Чи өвөх гарыг хөлөө барьд ачих юм. Энэ чихэнд юу байна? Наадлын чихэнд. Ийм хийц байгаа. Яасна. Байна да энэ наадлын чихэнд юм бэ. Хүүш. Хүүш юу вэ? Энд дустай юм. Юу вэ? Чиний хүн яах юм? Яахгүй. Оо юу ч яахгүй шүү дээ. Оо чи. Чиний дустай юм үү гэдэг вэ? Юу? Минийх бэ. Ахаа их ч тийм их таамаа гэж тийм ойлгодод алгандаг юм байхгүй зүгээр чи шүү дээ. Бүх юм бол тийм ээ. Яг тийг илчихтэй. Таны ээж чинь ингэ дээ. Шүн тоглоо ингэ энэ хат илчихтэй. За ээж чинь ингэ дээ. Ээж чинь үү? Цангалаа. Эмээг ингэ дээ. Илчихээс хилээгүй шүү дээ. Эмиг нь ингэ дээ. Сара. Аа, мандыг. Өөг нь ингэ дээ. Сүүги. Аа, сүүги. Яа, юугаас тас. Мундаг аюугаарч шүү. Ахын ингэ дээ. Сэй, сэйги. Ах чи хүүтэн шүү дээ. Хүү барилдахгүй. Гонцоо, дэми гонцоо энэ. Сагс тоглож байна. Оо, анти. Чи бэлж хөлөг тийх үү? Тий. Тий, барилдах уу? Миг барилдах уу? Такс болно. Аа, сакс болно. Монголоор сайрч. Эрэ дөрөв сар болж байна. Монголоор ер нь гэдэг яа түү ярин тэгээ та нар түүгөөд ойлгороо заяо. За, за, за. Тий, сакс болно заяо. Тийм ээ минийхөө. Ах бол зээд байгаа их та мундаг тоглолт юм байна уу? Үй тийг их л үзчих юм байна. Оо, энэ үчи одоо яах вэ? Бацаана гэж. Айдхан зүнжил л дээ хоёул тийм бацаана. Эми энэ бацаана гэдэг муу муухай хэлээд штий гэдэг. Бацаана гэдэг чи хөөх үг тий? Тий штий. Хөөх үг тий. Муу үг тий. За за муухай гэж. Энэ ахын болохгүй юм гэж тий. Бацаана шил болохгүй гэж. Цоор явуучлаа за. Зөөлч. Сандлч. Сандлч муу. Цоороо. За окей. Санди. Яа. Тэ иймэрхүү юм зааж энэ та ардын багш нь өөр багштай нэг эмэгтэй бас багш өндөр багштай. Тэр яаж болох вэ? Гараа энэ дээр энэ шиг энийж минийж байгаа за. Шагнараа. За энийж дахалцгаа үүсгэ энийж дахалцгаа. Энэгээрээ. За энийж дахалцгаа. Сэтгэлээс энэ төмжт ерөөсөн. Ваагуутаг уулцахад энийсэр бол талаас бүлтэй хөхрсөр огоо салдаг тийм л сайхан. Олон хүн гал ярьж байгаа. Инээдэг заан гэж байсан. Одоо биш бас нэг юм түлээ. Өсгөл төр өрнөн дэлгэрэх хуурын шоугч хурц шалмга
Би нэг 6-7 шимхтэй л тий. Аа, шимхтэй. Тэгээ одоо дээр нь одоо нэг үсэндээ энергитик цаа гэдэг. Энергитик гэдэг шимхтэй юм байна. Олон энергич гэдэг. Олондоо энергич гэдэг юм. Тэр энергитик, энергитик. Тэр чинь нэг авдсан юм аа. Тэгээд тийм бас оруулчмар юм шиг заримдаа сагддаг шүү дээ. Өөрөө бол үди цайлган цагаас сэтгэлтэй. Унсны давсан шинээсэн көхөрсөн сайхан одоо тийм хэнийггүй гонёггүй зангаар өвчлөж олон төмний баясгаж байдаг. Монголын баяр наад бай чимэг нь байсан. Онсод инээдэг сүхват, том сүхват, гавьяа сүхват, гарь сүхват, заа сүхтгэл олон зилдэг. Тэр инээдэг гэдэг нь бас тодорхой хэлий. Гэхдээ чи үхсэн хэрэгэд инээгээд хэт юм гэж би. Нэг асуулаа да барилдаан дараа. Унчхаа тэгээд дараагийн инээх ингээд би уурсан чи. Тэгээ үүсэх юм өгч. Юух шүү үхлээд хоёр хүч тэнцүү нөхөр. Цагийг үзэж, олны цагийг барж, олны өмнө цэнгэлж наачхаа. Би харахгүй унж. Одоо өөр юм уугаач бай, тэр үнээ сайнаач унж. Тунчхал дараа нь үйлээд үлийн чинь ямар баяр цэнгэл болдгийг. Нэгэнт баяр цэнгүүлж байгаа учраас инээх л ёстой. Гэж нэг хэлж ирсэн шүү. Миний өнөөг чи юу хат нэг онгоо байгаад байгаа юм гайгүй шүү. Би ч бас онгоо нөхдөг гайгүй шүү. Баяны өгч бас өөрөөс бас онгоонд их цохоо, онгоонд их орно. Гэхдээ баяны өгч чи яваа тайри хин хар юм бэ гэж. Би яарэ гэлэр байлгүй гэсэн. Манай сугат чин уг нь бол ховдын гаралт юм шүү. Фунцуггүй бол ховд аймаг юм. Тэгээд цэрэгт та 100 язгаарт байжгаад тэгээд налайхан уурхан их хилгэл дээр налга дээр сурсан. Ээж нь Баян хонгорын баяваас юм уу? Атаа ээж гэн дөрсөндөө аймаг гарсан сэрэ дарслан гээл байж л байна. Утгагүй. Ээж нь мөн налгахад хилгэл дээр очсон. А сугал мань өөрөө л налгах дөрс. А яагаад Баян хонгор гээд явцсан ихлээр би аавгаа ховдын гаралтай гэдэг сүүлд ховд аймагт очиж ховдын чандмын суманд лөө ямар наадмын лээ төрөөсөө ховдын гаралтай гэдэг мэдсэн шүү дээ. Тэрнээс би шууг наавар ховд гэж залуулах хэрэгтэй юм билэ. Ээжэр Баянгор гэж байгаа. Уг нь бол төрсөн нутгаараа налах залуулах хэрэгтэй юм билэ. Тэгээ би гурван нутгатай хөнгөөд тэр 80 онд Пенэр сургуулийн 5 дугаар спартакад Өвөр хангай аймагт бүсийн тэмцээн гэж болж хахад анх танилцчихлаа. Дараад нь тэмцээндээ орчход тэгээд намар хичээл эхлэхэд над дээр уулзгээд анх иржээлаа. Манай ангийн хүүхд орж ирээд танаа тайч байна уу гэд ороод ирсэн. Байна гэ тайча барай гараад ирсэн чинь. Наашир чамтай нэг хүн уулзгаа гингээ харсан чинь сөхөө зогсч. Тэгэхэр зэрэггүйгөө би уулцахгүйгээ буцааг өгөөд орчихсан. Хөдөлмөр нийгэмлэг дээр явж байгаа л одоо миний анхны багш Инхтиа гэл багшинд идэг төгсөн манай боловчин багш маа намайг олж хараад тэгэл боловл руу оруулаад тэгэл би ч гэсэн гэл бас ордон дээр бэлтгэл хийгээл манай хүн ч гэсэн ордон дээр бэлтгэл хийгээл хоёулаа ингэж явна. Тэр үе одоо нийгэмч тэр тийм байж тээ. Тэр нөгөө хүмүүсээс их нуугдна. Заастай харагдаж болохгүй шойло ордон дээр очихоор танихгүй юм шиг явна шүү гэл ингээ нөгөө ярилцсан учраас танихгүй юм шиг л ингээ явдаг. Тэгэл орой гэрээдээ явах болохоор зэрэг нийлдэг. Тэгээ нуугдчих явдаг байсан чинь нэг өдөр баригдсан яасан гэсэн чинь одоо манай энэ 40 цааны авга солонго ихч манай боловлын үнэлтэ. Тэгэл бид нар байжсэн чинь сараа чамаг би барьцсан шүү л гэн. Яаж барьсан ингээл тэгсэн чи. Аа чи нэг бүхэн залуутай явд юм байлээ. Гэл гүрэл. Тиймэрээс яа. Би та хоёрыг явж байгаа чи харсан шүү дээ. За тэгвэл хин хилч гэл тэгсэн. Яг хилж шүү. Хаана явж ийн гэл тэгсэн чинь. Багшийн төдийн буудлаас та хоёр автосан цугаал явсан. Яг гэрсэн. Гарцаа байхгүй гэл тэгсэн. Хоёр өдөр гүрэгэл тэгэл баригдсан. Тэгэл яг хилжсэн. Тэгэд thank you.
хоёрыг айл болоод ханилахад хөтөн өнчин байсан. 7-р ангид байхад наав насварсан гэж байгаа. Тэгээ бид нэг төгсдөг жил ээж насвараад, ээж насварсан гэд манай ангихан ирээд чи очоочтой чамаг л айгүйх яриад байна гэд. Тэг би очисоо очиход үнэхээр өрөвдөлтэй байсан. Хэдан эрэхтэй чи ихэсэ 8 л эрэхтэй байхгүй. Тэгээ нэг хэдэн дүнэртэй гаа тэгээд намайг хараад ингээд саваад яг унжис тэр үед нөгөө ирэхгүй л гээд бодож ирсэн юм шиг байна. Тэгээ ирсэн. Тэгэл миний сэтгэл шал өөр болсон. Тэгэл дагуулал ээж дээр аваад очисон. Тэгээ манай ээж чи зөв хүн сонгосон байна аа. Сайн хүү байна гэж хараал хэлжсэн. Амьдрал хөндлөлттэй те амьдрал хатуу туулна шүү дээ. Аав ээжийнхээ нэг сайхан байлуу шатааг. Хатам аав ээж хоёр минь амьд байх тэр хоёрын их баярлаас. Манай хатам хөшөө төв аймгийн хүн байт. Тэр хүн их баярлаж байна уу начин болоход. 67 жилийн ойн их баяр наадамд амжилттай сайн бэрэлсэн залуу намсрайч супер этнова этновий соггернар. Бүгд наримтхан баларт улсын начны цол тэмдэг болох ёстой л үндэсний их баяр наадмын өргөн хүндлэл боллоо. Ах 1980 оны Хянас Хүштийн 5-р спирт гэж одоо тэр үед чинь одоо хүүхдийн бага олимпито үндсэндээ тэнд одоо том зөвхөт маань налах одоо тэр үеч орион гэдэг байсан. Тэгэхээр налах орионоос би Хянас Хүштийн ордноос анх одоо үндэсний өөх юм барилдаа 15-аас 16 наснд анх битгаар барилдаж их том бор хөө тэгээд анх танилж байгаа налахын сүхбат гэж юм. Тэгээд нэг том гартаа. Тэгээд бид нар яа танилцсан гэхээр 1980 оны Москвагийн олимп маш олон төрлөөр оролцсон. Ойрхон ухраас олимпийн бааз гэж байгуулад усаас засгаас хөрөнгө гаргаад за ингээд тэр хацтаад бэлгэ сургалтанд гарахад анх налахаас эдэд өөрөө өгшин шавгаад сүхбат маань ат сисэр гэж бидний цэдэн содн хоёр маань ирдэг юм байна. Хоёр жоохоо хүүхдээ хоёр жоохон хүүхдэлтэй бид нэв. Тэгээд энэ яагаад ийм жоохон хүүхдүүдийн томчууд имлэл гарч байгаа юм бэ гэж асууд. Энэ өсрөөдөттэй хүүхдүүд байгаа маа. Тэм учраас одоо ингээд бэлэн сургалтанд тарааж байгаа юм гисэн. Манай шигшээгийн багш нарын бас их тийм алсын хараатай тийм бодлого байсан байна. Тэгээд хөдөлгөөний хөвсөл сайтай жоохон байсан дөнгөд 74 төрөлддөг байсан. Цэдэн содн 52 төрөлддөг байсан. Хоёр сайхан тийм хүүхдүүд ирж бэлэн сургалтанд гарч байсныг би тод санаж байна. За Сүхбат бүтээр анх 1987 онд би дорн говт ажиллаар явж байхад улсын наадам болоод тэндэн 3-р хар залуу аймаг арслан баян жаргалтай. Тэгээд түрүүл аймаг арслан сол авчихсан. Тэгэл төрүүлсэн бүхэд баяр хүргэдэгтэй адилхан очиход нэг дал мөрнөөс нь хөлс аваад тухам даваргал хөдөлмөр нэмэлт барилддаг байсан. Ингээ заалны барилдаанууд барилдахт нь очдаг хардаг дэмждэг байсан. Тэгээ яванда татан танилцсан. Би анх Сүхбат гардтайгаа 1988 онд Усан баяр наадмаар цуг тав давж байсан оны нэгчингууд бид нар 96 оноос эхлэн бид нар би Сүхбатын галд заанд хэрэлжид наадам бэлтгэлд гарч тэр мөчөөс эхлээ бид нар нэлээд гүнзгий гэрүүлийн инженерийн найзууд болж үерхэж байлаа. Юу ч тодорхой зорилго тавил тэрний төлөө зүтгэждэг. Ямар ч бэлтгэлээ сохордгүй. Дааша илүү хийдэг. Юу ч тийм бэлтгэлтэй их үнэнч. Хамгийн түрүүнд бол хамгийн сүүлд гар. Нэг бэлтгэл дээр нь 3-4 хийлэг бол ер нь л бол авчдаг. Хөөхдөө хасаа бид нар одоо энэ нэвтрүүлэгч гамба. Сэдэн содлом жавхлан төгс жижиг сөхөд баттуул амраа бид чинь нэг үе хоёр их хэрлөө. Бид чинь нэг үе тэмцэлтэй лээ. Тэгээд бэлгэл дуусны дараа нэг онооны барилдаан гэж хийдэг байсан. Ер нь л зөвхөн ер нь төрүүлдэг тэр барилдаан. Тэр яагаад гэвэл өөрө бэлтгэл сайн хийгээд бид тэр цутсан байхд баагаа бол улам л санаасаа ичтэй. Ер нь баагаа гэдэг нэрийг одоо энэ нэвтрүүлэгч Ганбаатар сэтэн садам одоо энэ шишээ тасалж болгоч энэ жижиг сүхвэ. Бид хэд одоо тэр үчи залуучдын шишээ өг дөнгөж байгуулагдаад тэгээд бид хэд залуучдын шишээ өгт ордгийн. Сүхбатын очилт нэг баруун хөлөнтэй ингэж яхаар л ингээл хинэгч вэ самуу галгачдаг. Уу энэ гар марчин тохон байдаг энэ баавга шиг юм ачи юм. Гэт анх баавга гэдэг цолын тэнд өгч. Юу баавга ш байд юм юм гэл. Тэгээ сүулдэд тэр нэрэнд бүр дасцаа одоо бид нар ч баг том сүхбат өгөхгүй тэгэл баавга л гэж ярьдаг. Баавга байр баавга хана байна л гэдэг. Тэгээ гэр орныхан ч бүр дасцсан. Ер нь бол өөр манай баавга чих юмд их хөдөлмөрч. Юусе бэлтгэлээ хийж дараа нь бэлтгэлээхөө
бүтцийг өөрөө гаргаад өөрөө тэрнтэйгээл тэр нөр харандаа бэлтгэл хийж яана гэдэг өөрөө тэрнүүдийг энэ тэгээд их юм бай. Тэр нэг танилцчаал би нэг уулзах гал нэг очисон. Тэгээ очисон чинь харин нэг улаан дэлм өсцсөн ингээл үнээ саац суучсан. Тэгэл би гайхаад хөөх ямар гоё юм бэ ч гэсэн үнээ саадаг юм уу гэсэн чинь жоохон нэг ичих маягтай харин ээж байхгүй болохоор би саадаг байхгүй юу гээл тэгэл үнээгээ саачлаа гарч чи ямар мундаг юм бэ гэд би бас магтажсэн тэр үед. Шаардлагатай үед гэр өнөө цэвэрлж байгаа байдал. Ерөнхийдөө манай монголчууд ч эмэгтэй хүн л гэрээ ажил хийдэг, эмэгтэй хүн тийм гэд нэг тийм ойлголт байдаг. Тэгээд тэд нар яах нэг ихэс 8-8 эрэгтэй. Хиний нэг гэхин тэгэл бүгд ажилд сурсан. Ер нь бол манай хүн гэрийн цэвэрлэгээ энтриг бол бараг надаас нарийн хин. Хоол нэх мастер. Би зүгээр одоо орос хоол гэж хэн мэдэхгүй. Монгол хоол боодог, хорхог тэгэл янз бүрийн шарсан мах. Шөлтөө бол бууц хуушуур хачин гоё юм. Цагаан сараар би эдэг арахч гэсэн очиж золгодог цолын хөндлөд. Тэгээ золгоход нэх гоё хирээдсэн. Гээд эмэгтэйвний бүдүүн гизэг орооцсон юм шиг ингээд тав гээдээ засдаг. Тэгээд шинийн горонд эдэгээ болохлаар над руу хой хүртээдэг. Тэрээ нахгүй би бас хүлээдэг. Өөрөө тэрийгэ гардаж хийдэг. За гарч юу хонь жилдээ. Тара эрүүлэнг аз жаргалтай сайн сайхан сансан бүхэндээ хүрч самж цол нэмж аа тэгэл өөрөө юу л өнөр өтгөн өрөөгээ тахгүй баян оо тэгэл аз жаргалтай сайн сайхан болтгой. Тэгэд манай сүхбат бүлэг чанга дуутай хүн шттэ. Хараатар нь тийм их чанга дуут. Манай нэг орсонд нэг эмээ байсан. Өчтөд танаа сүхбат ирсэн үгс. Гэхдээ тэгэл та яаж мэддэг үгс. Гэхдээ орцоор орсон дуу нь хадчихлаа гэсэн. Машин дөрөв давхарчд. Тэгэхэд сүхбатагч 6 давхарт байсан 19 дөрөв. Тэгээд сүхбатын орцоо хад дуу нь бас гардаг байсан байхгүй. Тийм их чанга дуу та. Би нөгөө өвөө юм дээр өссөн байхгүй. Тэгээд манай өвөөгийн чихэн нэлээ хатуу. Тэгээд их би чанга ярддаг. Тэгээд өвөөтэйгээ ярих чанга ярддаг. Тэгсэн чинь баа айгүй чанга яриад байна. Тэгээд сүхбат өөдөө чанга яриад тахан. За энэ яг өвөө юм дээр хоёр өвөө юм энэ хоёулаа дүлий юм байна. Тэгээд хоёлоо танилцал яриа. Чи өвөө юм дээр өгдөгс үгүй гэж. Чи дээ энтэй гэдэг гэсэн чи ёо би аавчтай. Оо за танахан чи хатуу хүн байгаа юу гэсэн чи. Хөө байхгүй юу гэж яаж яаж гэж ориллоо. Чи тэгсэн байгалаас тийм чанга тэгж ярьдээ. Байна өгч тэгэд олон хүн сонсомоор байна шүү дээ тэр хөгж минь. Чи Америкч нь ганцхан нэг тэр амийн оцруулга шүү. Энэ сто 8-ийн ухаан энэ ганцхан сонсож хийчихэж шүү. Тэгээ дахиад энийг авахгүй энэ болохгүй нь шүү дээ. Би энэсө сонсчихвол байна өгч тэ мөнгө хэмжээд хөгийнхөө хөвч хөвч сонсчихгүй тийм шүү. Одоо манай үеийн тамирчдаас хамгийн түрүүнд хөхтөө уулсан. Сүхтман тэр охинтой уулсан. Би болохоор зэрэг за яг хүм аав нь одоо бүх хүн юм чинь хүү гарвал бас их гоё юм да гэд бодчихлаа. Одоо их шиг юмр ингээл харуулчихдаг тийм байдгүйсэн чинь тэгэхэд чи ямар хүүхд гараасаа гэж бодож ийн гэж асуухад охин гараасаа гэж бодож. Чи яагаад охин гэж? Би гэрээсээ 8-8 байна шүү дээ. Манайх тийм охин хүүхдгүй айл байсан болооч тэр юм уу би охин гарахыг л хүсэж ийн гэсэн яг төрсөн хүслээр охин гарсан маш их баярлсан. Манай уч нөгөө сэтгэлийн хөдөлгөөн тэгээд баярлж байгаа энэ төр нь хүний нүдэнд маш их илтгэр тийм ингэж нөгөө харагдаж баярладаг хүн учраас маш их баярлж ирсэн. Одоо энэ улсын зам баяр сайхан улсын ачаа амраа хэрэг дагууллаад нэгдүгээр төрөх төрчихсэн. Би нэгдүгээр төрөх төрсэн баг. Тэгэл жоохон байж гал али хар гэлтгдэг гэсэн. Тэгэл жоохон байж гал чи хар гэл нөгөө хоёроо цонхоор л өргөл харуулад байгаа. Манайх чин дандаа байна тэр юм чи охинтой болоо сайхан байна. Тэгэл бид нар ч юм бол бүх юм чи бас хүүлгээ бодож ирсэн. Ерөнхийдөө ингэж хоёр хүүхдээ гарахад дөнгөж хараал тэмцээнд явбал яг тийм үед дандаа таарад байсан. А охиныгаа төрөхөд бол байж исэн л та тэгээд төрхөөс гарах яг төрхөөс гарах болоход тэмцээнд яваад өгсөн. Тэгээл ээж маа намаа гаргаж исэн. Би ямар сайн дэ хоёр дахь хүүхдтэй гаргачихад төрөхөд нэг хүүхнүүд чинь чамаг хин ярьж авахын нөхрчин ирэх үү? Нөхрөө чи харай гэлтгэж юм чи. Манай ээж ирж аавна гэлтг зэрэг. Чи нөхртөө гэж худлаа яриад байгаа мó гэл намаг. Гүйгүү тэмцээнд явцсан гэл. Тэгээ би бүр ойлж исэн шүү дээ. Би яг нөхртөө мөртлөө нөхргүй юм шиг хоёр хүүхдэд төрөхтэн хоёуланд нь ээж мань ирэл авах юм. Тэгээл нөгөө нөхөр хүү өвөл нэг сард гарсан. Тэгээл яг Тбилисийн тэмцээнд таарал төрөхд очиад хүү төрлөө гэдэг мэтэл тэгээл явсан. Тэмцээнд явсан. Хоёр хүүхд гарснаас хойших залуу цаг өөрийнх нь насан ч байсан, шгшөөгийн тамирчин ч байсан. Ер нь амжилт бол дараа дараагаар их гоё сайхан явж исэн л та. Улсын начин цол аваад тэр жил маань хүү төрөөд
Тэгээд байранд ороод энэ 3 давхцсан үйл явдал 88 онд болж илаа. 88, 89 оноос л амжилт нь гарч ирсэн. Ер нь бол гэхдээ энэ спорт бол залуу нас ааг өмгөөлөн баг. Тэгээд ер нь зөвхөн бол энэ байгальдаасаа тийм сайхан хүчтэй ер нь бол өөрөө бүр гол ясны бэр гэдэг юм хүчүүд юм. За Пүнцгийн Сүхбат бол Монгол өхийн барилдааны талбарт ч дэлхийн олон улсын тавцанд хөгжиж олимпийн хөтөлбөрт орсон бүхэн чөлөөт барилдааны дивизент ч аль алинд нь одоо чэжний хэдэн бүх тоологддаг юм хөө. Зүгээр би ойд байнагаа тал ярих хүсэж байна. Сүхбат маань одоо Аадстаа болоод хамгийн олон төрүүлсэн бүгчтэй чөлөөтөөр өшөө жоохон тийм зах зээл гараад ингээгүй байсан бол дэлхийн аврагч болох юм. Барентел байсан юм. Азийн аврагт одоо тэр чинь 90 онд Азийн тоглолтод төрүүлж дэлхийн аврагч болоод 91 он дахиж чаа дахиад төрүүлж байгаа. 92 он дахиад очиод бид тэр Иранд Азийн аврагт очиход одоо тэр JDD гэж дэлхийн хошоо олимпийн мөнгөн медальт тэр аврагын нутгтэр нь 3-0-ээр хожно гэдэг бол одоо ямар хэмжээний бүх вэ гэдэг. Тэгээ Иран уучроо бүхэн орон болохоор Сүхбат их сайн тань. Тэгээ Сүхбат гэж хориглоод ер нь одоо манай УЭС энэ дээд УЭС наадт 3 цэвсэрлэгөө төрүүлсэн бөхөл одоо одоохон тул гарааг бол байна. Би Иран ялгаж үзээгүй. Яруу хараад ухаачлаг нэг сонсоод үрүүдмаар нарж байсан шин. Би үрүүдмаар 82 оноос хойш. Мохоби, тэрнээс дараа шин. Одоо чинь Баян Мөнх аврагчид үеэс нь дарсан байхгүй би. 90 оны Токиогийн дэлхийн аврагчлалт тэмцээнд барилдаж 82 кг хэмжээнд дэлхийн аврагын хөлн талыг авсан. 1990 оны Бээжингийн Азийн тоглолтод төрүүлж алт медаль Монголоос ганцаар авч ирсэн. 91 он төрүүлж ирсэн. За миний бодлого бол Азад 3 удаа Азийн аврагт төрүүлж ирсэн. 2 нь Азиа зүгээр Азийн аврагчлалт тэмцээн, нэг нь Азийн тоглолт. Азийн тоглолт гэдэг нь их онцлогтой. Юу 4 жилд нэг болдог. Азийн олимп байхгүй юу? Одоо энэ спортод бол одоо бас хэцүүхэн асууд төрүүлсэн. Тэний нэг нь бол яг манай Сүхбат. Монголын Сүхбат нар алтан медалийн дэлгээ барьсанаас тэрге энэ барилдааныг 1968 оны олимпийн хөрөнгө медаль спортын гавьяд мастер Данни Шаруу тайлбарлана. За энэ жингийн шигшээ барилдаанд алтан медалийн төлөө манай бүх Сүхбат яаны бүх багазарын барилд ихний оноо авлаа. Тэндээс одоо нэмэн төлөөсөөр хүмүүсийн хийх юм бол манай хүрэн болцоотой байна. Хоёр оноо авлаа. Манай 3 оноо арилсаатай боллоо. Суулсан болж нэг дотоо боллоо. За нэмэлт 1 оноо авлаа. Манай 6 дөрөв болж байна. Алтан медалийн хуваалцсан хангалаа. Манай бүхчүүд хамгийн анхны алтан медалийг Сүхбат авлаа. Мянгасын зөвлөг манай дэлхийн аварны хөрөнгө медаль манай Сүхбат алтан медалийн болцыг хангалаа. Гомцгийн Сүхбат анхны алтан. Орсон тэмцээн болгондөө Ираныг би шааж байгаа юм чинь. Тэгэхээр чинь хаана хожигдсан Монгол Сүхбат хожигдлаа. Хаана хожигдсан очиод нотгсоо очиод ярьж байгаа шүү дээ. Монгол Сүхбат хожигдлаа. Бээжингийн Азийн тоглолтод Монгол Сүхбат шинэ жадид хосууллаа. Азийн аврагт Японд хин хосуулсан. Бас Ира наад хосууллаа. Азийн тоглолтод нэг Азийн аврагт 4 төрөлд чинь 5 төрөлд нэдэ. Тэгш 5 Ираныг хосчих гэн шүү дээ. Тэгэхээр тэдний шаарвслаас хос очсон мэт юм шүү. Мэдээ очлоо. Хин тос надаа Монголын Сүхбат хосуулсан нэ. Иран татсан чинь өөр хүн гаргаж ирчих. Энэ сая Азад хосуулаад ирсэн. Одоо дахиад залуу хүн гаргаж ирнэ шүү дээ. Дахиад хосоод ирнэ шүү дээ. Тэгээд дахиад энэ хосуулсан дахиад энэ дараа нь гараад ирнэ шүү. Дахиад хосоод ирнэ шүү дээ. 5 үеэр дарахгүй юу? Тэгээд Иран чинь хуалцчих. Тэр үе чи одоо яг зах зээл гараад юм чи хүнд. Тэгээд хүн бэлтгэл өгөх үгүй юу? Эглгүй бид нар хөөхт байхсаа дуртай байс учраас бөхөрөл тэр үед явсан. Тэгээд Иран одоо тийм гэдэг. Чиний хэлдгээ тийм хямраас хэрэгс бол хайр бол хайр шиг хайрладаг. Тэ мэ? Тэгэхээр чи хүний чинь хямал ундаа. Янз янз зүйл болно шүү дээ. Аваа мөнгөтэй байлаа шүү дээ. Ахаа балкон дээр мөнгө нууцсан байлаа шүү. Шуудаата бутаа дотор мөнгө хийцэн байлаа шүү. Уса улаан автар баат орно. Бүхэн орон гэгддэг одоо мэдээж Америк зүйл болоод улс Иран, Болгар, Монгол гэж байна л да. Ираны ард хүмүүс бол Монголын бөхчүүдээс Сүхбатыг Баян Мөнхийг үнэхээр биширдэг шүтдэг байсан. Вэригөө Сүхбат, Вэригөө Баян Мөнхөд орилдог. Даваад гарч ирэхэд нь
яваад газарсан, яваад өнгөрсөн газраас нь хайц авдаг. Төхөөр нь мөнгө чигдэх асуудал бол ганцхан сүхтэр л байсан шүү дээ. Өөр ямар ч хөл байхгүй. А тэгэхээр надад бол яа саалаа цогбаа гэж хүлээд үнсэл өвлө төрхөөр мөнгө хийгээд байгаа. Тэгээ жирэмсэн юм шиг болчих юм мөнгө хийгээд. Тэгээд энэ тэнгэрдэгс ингээд тойроод хүмүүс ирээдлэх тэрүүгээр явж байгаа шүү дээ. Тэрийг нь ажиг байгаа. Мөнгө хийгээд хангайлах мөнгө зөнтэй. Тэгсэн давааж өгш энэ тал дэндүүгөө энэ тал наваа дагаа явчих. Тэгэхээр хасна унаш тэрийг хоёроос төгөл. Тэгээд ингээд тэрүү хооронд цэнгэлдгийн ингээд стадионы хажууд нэлээд талаа гэсэн хагас тойроо тэгээд доошгоо хуцныг өөрөө арахад ийм мөнгө болчихсон. Яран тэгш хөтчихөж шв. Тэгэл ороод тохоо гадах тал ингээд сарх хэл мөнгө хасчих. Тэнгүүтэл нь дэндүү юм чи давааж өгшөө ингээд толгой болчих. Нилийн ийм болж байгаа шүү Ираны мөнгө. Тэнгүүт нэг бол гэж цацаа. Би ингэ засаа доор нь үхээ аз гэсэн чинь баггүй хин зурхаагүй баггүй баггүй. Монгол нэгэн камер үү хоёрхан камер үү боддоо. Монгол улсын хэмжээнд телевизийн радиогийн хэмжээнд хоёрхан камер үү шойн нөгөө нэг юм том хар камер хүндтэй хүнд камер үүсэн тээ. Тэгсэн чинь тэрийн нэгэн зай байшихан зай биш гадаа тавьчих алтцэг зарцсан. Алтцэг шас яагаад арга хэмжээ аав маа цалингаар торуул гэж тэгэл аргалж байгаа өнгөсөн. Монгол улсын телевизийн сүнөөс өнч нь ахгүй нахаж. Цүнх дүүрэн. Йоо энэ нөгөө хоёр баярлаас тээ. Би вакцин мөс мөнгө таахгүй дээрээс нэг зөвхөн жоохон нэрис тааж нэг шиг авч өгч. Хамаг аваад өгчөд дуусахгүй. Нэг шиг авч. Баг наасан цаансаа зүвч авлаа. $1-$2 байт юм аа. Яраны хамтга $3 аа. Джейнс өмнө $5. Монтана штт. Монгол Монтана байхгүй байх чинь 3 4 5 дахраар өмсөн штт. Гайд оруулахгүй. Араа борчгоо нугурахгүй. Энэгээр нугурахгүй. Жижигээс өмссөөр байгаа юм. 5 дахраар өмдөө нугурахгүй штт. Дахмаараа нугурахгүй. Амар 5 хатууш яасан өмсөж штт. Ингэсээр байгаа. Тэгээд ингэ дугуурж явах юм л юм. Хар хөсгөө ааж салтаа хөдлөөд ингэ нэгд бодгоо шаарсан. Тэгээд гайд зүгээр цам цумсоо чинь 5 6 дахраар өмсөж. Араа борчгоо гар нугурахгүй. Аасууд өгч чадахгүй. Хасууд ингэ тавьж штт. Ингэ бүх цам өмсөж тавьж байгаа. Монгол оруулгүй байсан юм чи. Цогт бол их дайчин барилдаантай. Өөртөө их зориг тавьдаг. Гэхдээ нэг монгол хүний нэг тийм характер, өөрийнх нь характер тийм. Хүнээс айдаг. Дэлхийн хөрөл мэт асуусан л ингэдэг байхгүй юу? Монгол заяа. Оросыг хожиж дэлхийн хөрөл мэт асуусан хоёрхан байдаг. Бусдын дандаа гадныг хожиж медаль авсан хөрөл мэт асуусан. Энд чинь медаль бас дандаа чанартай чанар гэж байна шүү дээ. Лувсангийн инквайр гэдэг, чон инквайр гэдэг 74 он инквайр зүгөөтэйг хожиж, зөвлөлтийн зүгөөтэйг 74 хожиж хөрөл мэт авсан. Нэг нь би Оросыг очиж авсан. Гарна гэж бэк гэж хэлсэн тэр байхгүй. Суган дараа авчихсан гэж авч чадахгүй гэсэн. Авч чадахгүй. Би гэсэн нөгөө зөвлөлтөнд дэлгэх авахтаа хөрлийн төлөө байхгүй гэсэн чинь Японд хөрлийн дэгсэн цаанаас зөвлөлт бас СССР гэсэн хувцастаа хин нөгөө яригийн гогшил авчихсаж байгаа. Наас манай давааж өгч олимпийн мөнгөн медаль давааж өгч Монголыг сүхбатаг гэдэг намайг авчихсаж байгаа. Гэхдээ давааж өгч намайг гарах гэж байгаа. Миний хөө юу гараа. Ойрхон аж өдр цэвэрл явж болохгүй шүү. Өөр айц нь авч надаас өмнө. Би мэдэх шиг давааж өгч. Айц нь бивэл яг. Ган сонгороод 3 оноос дахиад үгүй дахиж авч болохгүй 6 нойл. Нам. Яам тэр үгүй үгүй. Өвөө яаж хөрөл мэт авсан юм шиг дэлдсэн байгаа шүү дээ. Тань аа яваад ингэж савчтай биш савчж байгаа юм шиг биш. Би чамаг зоригжүүлсэн ахын зоригжүүлсэн. Ираны алдарт бүх Паллах мөн Ираны алдарт бүхчүүд хүрэлцэн ирсэн байгаа юм. Паллах бол манай Гавиас Мастер Сүхбаттай нэгэн үеийн хүчтнүүд аван бүгж аль хошорын чагаас батдагийн Би Монгол дан хэрж байна. Монгол бүхийн орон тэр дундаа дэлхийн нэртэй том бөхчүүд танай оронд байдаг л да. Миний хуучин танил найз Фунцгийн Сүхбат Инке нарын ган онгоцны модл буугаад л асуусан. Өнөөдөр Сүхбаттайгаа унцлаа. Сүхбат бол дэлхийн том хүчнүүдийн нэг мөнөөс юм. Тэгээ хүнээс айхгүй барилдна гэдэг бол өөрийнхөө боломжийг гарах тийм одоо нөхцөл болцоо гарч ирж байгаа юм л да. Ерөөсөө сэтгэл зүйтэй шууд одоо барилдаан болол. Хин одоо тэр зэрэгтэй хин өөрийнхөө ихтгэл найдар хүч тэмүүлээ гаргаж барьж чадсан юм бол өөрийнхөө боломжийг гаргаж чаддаг. Энэ давуу тал бол сүхбат байсан. Нэг олон улсын тэмцээн ширээд чиний хараа гэдэг гоё харуул. Гоёгийн дотор л жигтэй гэн ном хөхөрчих. Яасан гэсэн аа нэг юм уу? Ираны дураг хазаад. Юу гэж хазаад гэсэн барилдаад би
Анаа ахгүй дэргүүлсэн жаарын өдөр агчсан салтан толгой гэж хацаад тэгэхээр нь явчихсан. Тэгэхээр би ингээд төмсгнөөс нь давхар хацаад ингээд татсан. Төрхөт хам сумдын бил шүү дээ. Төнийг сууна цэвэр онс вич төмсгийн барьсан хөвөр дарсаргаа цэвэр дарсан. Нөгчөн шүүгчүү заагаад ингээд заагаад намайг төмсөг ажлаг заагаад шүүгчтэрийн анзаар. Би чэйшн дөрөө төмсгийн татгах гэж ингээд дээсэн. Гэдэд ярьжсэн батхад одоо тэр бүх хацааг бол манай төмсгөдөхгүй шүү дээ. Усаа онгоцлаа би тэмцэн явна гэдэг амьдлаа бас нэг хөдөлгөр мөнгө бийдэжсэн чинь. За, чинь нөгөө дарганы дээр батгуул байхгүй. Хорл том хорл. Том хорл 48 тий 50 50 доо тий тээ. Зөвлөл биш шүү дээ. Одоо оронгоос тийчих юм чинь. За. 48 тэр явна, 50 тэр явна, 50 доо тий чидэн сатан 60 тий ингээ 50 гэж 68 амра мамра гэж танилцуулжсэн 70 дээр Эрхөөр эрхөө жинийн хоёр их хэсэг. Эрхөөр инкөө яа. Даяаш. За 80 гэдэг асуулт байна л гэж. Баяр сүкват их ухаантай хөхт. Сүкват энэ жил унсаа ургасан сүкват өгнө. Явах нь өнө. Гэтэ одоо сүкват их ухаантай хөхт юм. Энэ жил одоо сүкват ахыгаа явуулаад юм шахах ахыгаа үзэх гэж байна. Одоо өнөө байр тавьчих үү. Дараа жил сөүрээ үздэг гэж байна. Оо багш юу 80 би. Догоо ши багш юм. Чи ахыгаа багш өөрөө юм байна. Чи догоо. Оо багш би. Чи хит гаст юм гэсэн сүкват наа. Оо би 4 жил гаст. Оо болж байна. Чиний хасгаас хавцаг шүү дээ. Сүкват хит гаст гэсэн 8 гэж. Мөн чи юу нэг гаст чи юу нэг гаст юм ба чи энэ жил өнжилсэн дээр өнжилсэн гэдэг чи тайгаа дахтсан. За. Чи бүгд дараа халуулж шүү дээ. Тэгээ Олимпиад 2 удаа шагналт ажилласан. 1988 оны Сэвэл Олимпиад ч үлдэж 5 дахь удаа ажилласан. Яс хотмонд амжилттайг бол ер нь бол ингүү амжилттайг бол гаргасан. Энэ клубүүдийн чөлөөтгөх арга болоод манай сүхчин зодго тайлдаг жилье. Сумын азар, Сүхбат, Бомбаяр хамт тахтахтай бүгдэн танилц, бүгдийн ялсан. Тэгээ төрүүлсэн. Чөлөөтөр шүү дээ. Тэгээ зодго тайлаад хүүдээ зодго тайлж өгөөд үйл ажиллагаа басан. Тэгэхэд барилдаанс бууж ирчихэд Сумын азар хамт тахтахыг хэлжээс үгүй шүү. За хоёр дүү. Дэвжэн дээр ахаасаа хөл авч сурчиж дэлхийд барилдсан шүү. Та нар яагаад ч гүн гэж зэмэлжээс. Энэ бол одоо залуу үедээ хэлж байгаа зодго тайлж байгаа бүхэн хатуулж өгнө үгүйс. Дэвжэн дээр надаас хөл авчиж, оноо салгажиж дэлхийд үзүүлж та нар гэжсэн. Үнэхээр тэрэд бол тэр үед манайс бол оноо авч чадаагүй. Социализмын үед чинь 12 сарын 10 сар нь одоо яг л засгийн холоо байр хорлол одоо Баянгол Улаанбаатар ресторан барилаад л тэгээд үндсэндээ аргаар юм аа ихнэр хөөгдүүд мал авч явдаг байсан. Ороо унтчихсан гэрээ устдаг чинь авсан чинь сүхэт. Чи хаана нэг гэртээ мсэн чи яаралтай хүрээд тэр. Чи хаана гэж би Баянголд байна. Чөгүүдөр орж ирэхдээ басуу агшид харагдж болохгүй шүү. Басуу агш харж бол одоо бидний гарахгүй гэдэг. Тэгээ Баянгол очлоо ямар тэр үуч гар уц гэж байсан биш дуудах дохой байсан биш. Ямар ч байсан үүдээр нь орлоо басуу агш алга байна. Тэгэл дээшээ эн чинь 6 7 дахь байсан юм чинь. Тахайдс манер үжээ лептэн дээр гараа зогсцсон хүн таараа зогсчихно. Тэгээ ойлаа лептэр байгаа шатар буугаад. Тэг галтгаар дэмцсэн санах юм. Галтгаар дэмцсэн зүхтэж баг хүн халуурсан байсан гэсэн юм аа. Тэмцээн дэх хоорд өдөр нөгөө шгшээгийн тамирч нь бэлтгэл гарцсан. Тэгээ байрлцсан маргаашын жилийн нөгөөд нь явахсан тэгээд хүн халуураад байна гэдэг очиж нөгөө уулзчихад. Тэгээ ботчихсан. Одоо Баянголоос сая орж ирэхтэй санжин дээр оргож байгаа сансан инээд үрээд. Энд тэн чимээ хараа хоёул чоч тахваад юу болов яав гэж ингэж явчихсан. Зүгээр л хилэл хөөгд халуурлаа гэж явхан оронд тэгж л одоо адл явдал болгож ирсэн. Нин түүх сонин түүх санаанд орж байна. Муу явар хаши хаши хүмүүс тэгээд байгаа. Маа юу ч байдгүй. Кола байхгүй юу ч. Хизээ. Тэгээ юу нэр ийд аач хэлээд. Аа нөө ингэдэг кол амжчихсан. Тийм биш гэдэг байхгүй. Гаастаа огоогоч Монгол байхгүй байх. Одоо гадаад яваад мэдэр байхгүй. Баяна муу явар хийчих. Ухааны л хүн шүү дээ муу хийчих. Янз нэг колог байж ийш тийш нэг харч харч байсан. Хизээ то энэ юм. Онгот юм байгаа да. Шиттэн юурс энэ Монгол кийгүй юм чинь юурс байх. Муу явар нааш. Тэпити гутаад байна. Чи онгоож таар. Хэн төрөлсөн юм юм хийж онгоод яаж. Үгүй чи барахгүй бол тавьчих урлаа тавьчихгүй. Тэ хараад ирсэн гэдэг баяж хөөж. Тэгээ хоолоо идчихсэн чи бид муу яваа. Наад муу яваа яаж онгоох гэсэн чи. Хоолоо идчихсэн аа муу яваа. Нөгөө колог хараа л суудаг. Одоо л онгоох нь хаанаас л онгоод юм. Тэгсэн үгүй чи хөөх юм гэдэг. Эсвэл би ингэнгүүт пс гэж онгоолж ирсэн.
Би хэлсэт юм онгоод юм байгаа. Наа чи юу шаач явчихаа дээрээс нэг шаас. Түр энийг үтсгэчихээ яваад хэвчээ. Юу л да Сүхбаатын барилдаа нэг бол би одоо ингээ бодож яхад бол яг өөрийн характер байл. Барилдааны ур чадвар сайн эзэмсэн, хөлдөө алдахгүй. Ямар нэгэн барилдааны одоо явц том төхөний хөлийг авдаг. Авсан хөлөө бол гүйцээж одоо ялд тулгах чаддаг тийм нэгтний ба. Заалан нэг барилдгүй нөгөө яг шгшээд байдаг байсан болохоор наадмар манад сүхбат маань их ер нь их одтой барилддаг. Би улсын баяр наднаас хоёрдах жилдээ нэг чинь болсон шүү дээ. Эхний жилд 4 5 5-ын доонд би унаал бажина би хэн тунлаа. Тэгэл би дараагийн жилд би шууд нэг чинь болсон шүү дээ. Тэгэхэд Эрдэнэч Аслан одоо манай Төвөө аймгийн Баянзүрх сумын хөлтэй би одоо Төвөө аймгийн алах төлөө нэг газрын голын хөлтэй шүү дээ. Тэгс Эрдэнэч руугаа мохтодоо яг хилтэй чиний хүн чинь гаргасан хүн надад. За минийхө чи дэмжлэг туссан байхгүй. За минийхө чи сайн байрлах тодорхой юм чи бүх орхон тодорхой юм. Ахын чамаг нэг удаач гарын чи зөөл явуулчихъя. Чамаг гурван даваа давлаа шүү. За минийхө сайн байрлах тухан дээр үнсээд чи тэтгэл сал авна уу минийхө гэж хэлээ. Надад урам өгс. Тэгээд юу тэрээс очиж өөрсдөө нэг хүнийг хүнд чамлуулж үцээгүү өөрөө л ганцхан амарч унжсэн басхос. Маш сайхан байлцсан. Бидний үеэс хамгийн түрүүнд чи начин болсон. Тэгээ би начин болохтой байл бас их баярс үгээр баярс. Хүчтэй өлсөлтөн давсан залуу хүсүүхэд эрдэн баяр мэр тав давж наадмын чинь болмон баясуу. Тэгээ би 7-гийн даваанд 6-гийн даваанд би тулгаа заанаар 6 баталж ирсэн. 88-аар тулгаа заан чинь бүр ид заан болсон чийл юм байна тулгаа жал. Тэгээ чинь улсын угаар заан болсон ш тулгаа заан. Тэгэхэд тулгаа заан цомод зөвхөн тавьчихсан. Тэгээд заанч тулгаа заантай барьчлаа бас амаргүй л аргагүй бертэм авчлаа да гэе бодож исэн. Тэгтэл тулгаа зааны ганцхан араал баруун үлдэн тэр чихний өргөөл тавьж исэн. Тэгээд тэр чинь долгийн даван цэрин дутгаа оруулж исэн. Тэгээд цэрин дутгаа оруулж төгөлсөн. Би бол ер нь начин цол алснаас нь хойш бүх барилдаан утсан ер нь бол бараг л таслааг айгүй олон цагаар суугаал тий. Тэгээд хоол унд хийж их очино. За тэгээд хамгийн түрүүнд заан болсон 90 онд. За тэгээд барилдаан удна гэж байхгүй. Би Сүхбаатыг барилдаад удаад золгоод бүр шодоод тэгээ барилж ясны би л санахгүй. Их хурдан бол аюул хаяал унал унцдаг. За хөдөө навчлаа. Өргөд гаргаад ирдээ. За цайзаан шигээр төсөөлөө. 70 жилээр үзүүлээд багвач өөр баруун талтай шүү дээ. Тэгэхэд тэр жил Бүтэртний урагтай барилдахад зүүн талаараа зүүн талд нь нэтэж өсөн суулгацсан. Урдараа гүйлж татахт нь нэтгэмхийг энэ дөр Эрдэнэ заантай тун тунхтаа хийнэ гэж билжсэн мэхэн яг Бүтэртний урагтай барилдахад барьцсан орж ирээд Бүтэртний урагш гүйлж татсан манай Сүхбаат итсэн тэгээд. Тэгээд бүгдэнд нь ингээд хэлэхэд Бүтэртэн бол юу эсвэл тэр цэрэн дэх хаврагт нэг зам байх юм шиг. Тэрээс ш ер нь одоо олон удаагүй ш. Дэрүү төрүүлж тав төрүүлэхэд би бас нэг тийм ээ бас тэг. Одоо юу гэх юм бэ? Манай айцгээд бас төрхөө унахсан гэж хайшаа бас тийм ээ. Мөргөөд унахсан гэж хайшаа нэг итэд унахсан юм яхац цаг. Ингээд авахгүй тэгэхээр ингэч гэж. Ингээд сууш нэрэ. Хүчин дээ. Энэ юу нэг юм яваа. Энэ чи хоёулаа үлдчихөө жоож хонгож байгаа шүү дээ. Би чи тухтай байна. Ингээд авахгүй тэгээд ингээд суулгачих. Хүчтэй юм шүү. Тэнтэй барилтаар олчлаа гэл тэгэн гот наа зойлгомжтой. Тэгээд тэр барилтаан л чараагүй хажуу тийшээ гарцсан нөгөө үнтэй ойл яриа сууж исэн чинь ваа гэл зүгэрлэлт гашхраан болоод ингээл харсан чи манай хүн чинь тэнд зүгэрс тэнгцэн л хөөж явна. Тэгээл миний нүд чинь ингээл юм харахаа байлал бүхцсэн. Тэр наадмын бүтээл жилд барилтаар барилтаан тэр авраг бол ер нь 88-аас 95 хүртэл бараг зааланд ундгүй. Ер нь аврах чинь унаагүй байж байгаа зүгт л унсан шүү дээ ер нь. Ер нь бол өөрөө сүйтэн тэгж харамсдаг юм аа. Онж яваад нэг дими юмд нь бас хэд төрүүлэх юмд нь авч би завсарны юм яалаад гэл. Цагаанхан болохоор л хамаагүй ярьж яахгүй юм чи дээ ер нь тийм тийм гэд. Тэгсэн чинь амдаа аваагүй мууян аваад хэвчээ гэсэн шүү дээ. За дүүх дүүх одоо дахиад нэг хоёроо тоолохгүй юу даа гэсэн гэсэн. Техникийн тэр хаа төрүүлж яах вэ? Үзүр төрүүний барилдаанд хүрээд ирсэн байхгүй тэгэл би
Уг нь одоо төрүүлчл түүх юм да гэсэн. Өө сараа минь юун төрүүлэх? Тарих хагарлаа. Зүр бошоохон л барилдаанд дуусаасаа гэж бодож ийн гэлтгсэн байхгүй. Хүмүүс тэгдэх байхгүй. Яг тэр үе та юу бодож байсан? Над юус бодогдох юм байхгүй. Зүгээр гараад барилдаан л гэж бодчих. Тэгэл би гарах гэж ухсан гэж гарах гэсэн чинь манай найзууд дуучид ус тогссгүй. Адэ төмөр өгш. Эрдэнэ баяр би одоо талигаас Ганбаатар гээд өмнөгөө нэвтрүүлэгч энэ манай ихнэр эдгээр яг бүгд байж халуурсан гэж хэлсэн. Тэгэхээр шууд хоёр утас хүч урсчих. Тэгэл юусөөс өвлөө авах гэж байгаа юм юусөө байхгүй. Тэгээ араа тэгээ гараа дайруу тэгээ халаад тэгэл гэдэг. Байчны Ганбаат цаан су. Чи ямар уусад үзүүлэн чүтэг үзэж байгаа юм биш. Байч. Тэгээ тавар нь бүр өөр 4-5 аяг халуунц уусгасч байгаа. Тэр сайхан гоочоо сайхан уншд мэдэрч бэдэмжтэй уншд. Тэгш би тийм сэтгэлийн хөөрөлттэй. Зөвхөн л нохоош дайрах гэдэг. Байч нь болго сайхан тайв уугаад тавших цөхгүй. Сэтгэлийн хөөрөлттэй хүн л дээ. Тэг хөөрлөөрэ барилдахаараа бас хэний чаян хин ч унч мэдгэдэг юм. Тийм л юм байх юм л да. Тэгээ яг гоо тэр үед нь яг туршлагатай хүн байсан бол яг тайвшруулад тэгээ яг төвлөрүүлээд ингэ барилдсан бол Гэхдээ тэр үед яг ингэ бажин маавар гарах гэхгүй юу. Тэгэхээр би энэс хүүг гарахчихгүй юу. Тэг ингэ хэрэг харж бажин алгуулц. Тэгсэн чинь Ганбаатар байж татаа суулгачих. Аа. Шууд тактик хийж штт. Тий. Би гарч гаш жоон зогсооч хөрчт юм бол би. Тий. Тэд хэд бод чинь тэгэл ухаан л уралж байгаа юм тийм ээ. Намаа гарангууд уцаас уурчсан байл тэ. Би тэгэхгүй тийм шээ. Аа бажин маавар хөтөл бол ер нь юм бараг заалан тараад унаагүй байчаал наадмар болж байгаа. Тэн дээр Ажиа төмөр багш яах яарсан бах манай сүхэд жоох хөөрсөн бах халуун дээр гарч барилдсан маягтай хэлээ гаргаа барилдсан тэр орон төрүүлсэн болж аварга маань нэг ухс гэж гарах гэснээр тэгэл Ганбал зааны хэлснээр Ганбал зам хэлсэн маань чимэр үзүүрлж үзүүг арсан суугаа сайхан тайван бод цай уугаад тэгэ болж аваа суу цай ууж явахдаа сүхэдтэй ерөөсөө сэрүү барилж болохгүй мэл хав барьж барилдах юм байна гэж тактик боловсруулалт гарсан тэрнийхээ хүчинд бол болж аваа бараг хийдгүү баруун хавраага яаж манай сүхтэйг давсан. Улс аймгийн наран болог сумын харьяат бүгд найрамд хунгалдар тусын гавья тамирчин бүгд найрамд хунгалдар тусын зан Балчин юм. Найн давж төрүүллээ. Тэгж одоо түүхтэйгоор үзүүлсэн. Тэгэд барилдад усч чад гэртэ хараад тэгжсэн. Би ямар тэнэг юм бэ? Тэр үед миний толгой ягаад ажиллаагүй юм бэ? Ганцхан барилдаан байж байхад чинь гүрэчхгүй өстэн яа гээл тэгэл толгоогоо гээ шагаал бодоол өстэй тэр орой айгүй харамссан шүү дээ өрөө Тэгвэ чиний аврагтаа нэг тэр наадганд унаад тэрнээс ааш 15 яваад байгаа Тэгэл би тэр сүүл ярьжээс чи наадмаас хойш 14 унаад наадмаар ганц л хаях хэвээр газар алдлаа да гэд ярьжээс Тэгэлч яг надад тэгтгэхгүй өстэн чи нэрээ гүй килод юус яст кичээ бол гэдэг юм шиг балчнаар таатах 20-30 уусан ч яадна авд хойдод хоёр аварга утсан юм шиг тийм ээ тэгэхээр тухайн үед аварга байндаа дэдэг ч бас өгөөгүй шүү сүулт нь одоо мөнх хөртөн бажны үед ч нөхөж цолоохсон шүү дээ тэгээд ер нь баярмдал одоо тэгэл сухат л болохоор тэгэл нэг аслангийн тухай яриа тэгэл гомдол тэгэл гэж бодог байх ойлгох байх л та тийм тэгэхээр ард хүм бол энийг ингээд яриач л гэдэг байхгүй юу харамсч явдаг юм бол 70 жилийн байгаар Батэрд наврагыг хайж үзүүлсэн. Энэ бол усын арслан цолыг авах гэдэг бүрэн болсны хангасан юм. Тэгээд одоо энэ цолыг нөгөөгөө тэрчээтэй хойд бол цолыг ахиулж өгдөг тий. Тэр үед яагаад юм журам нөршлөгтэйд цолоо өгөөгүй юм бэ лээ. Тэгээд гайрддаг цол гарч ирээд тэгээд нэг тийм хүн бас харцаг гайрддаг чинь сүгэлд нь гарч ирсэн цол шүү дээ. Нөгөө л цэцгэлийн үед цэгцэлтийн үе байхгүй. Монгол улсын наадам төрүүлсэн бүх арсан цол аав. Төрүүлсэн бүх дахиж төрүүлвэл арга цол авна. Хуучин одоо тэгшэн жилүүдэд үзүүрсэн бүгэд арсан цол өгчээсэн. Энэ арсан цолыг унаас өгөхөд үндсэндээ 3 өгч 3 буцаасан байдیں۔ Нэгдүгээр асуудал нь эрмний асуудлаас болоод баяр наадмын комиссар ороод үнэлхэн зурагдаагүй. Арсан цол нэмлэх. Хоёрдугаар асуудал нь зэстийн зүйлээр хурлж байхад ахмал арслангууд маань энэ цолыг чинь барилдаж авдаг болохоос хуралдаж авдаг юм гэж хэлээд өрчөнг болгочих. Гурав дахь хулаалан дээр арсан цол олгоод одоо би Санжаан Сосрын гавьяд сүхэл хоёр Монголын сурчлах өдрөө Францад явжсэн. Тэр энэ арсан цол олголоо гэд мэйлэр бичигдээд өө бөөм баярлаа. Тэндээс монголчууд цуглаж
Манерч баг харсан багсан бэлгэрсэн шүү. Баг харсан тэр. Тэгээ хүрээд ирсэн, ирсэн өчнөг болсон яасан гэсэн баяр надад мэд тохойл гараад. Хайлтгийн соолыг гарсан тэгээд яг уу үндсэндээ одоо том сөхөт утас болж илийн цол гарсан баг. Ер нь бол яаж одоо 8 давсан хүнд яах ёстой юм. Эм чинь онцгой жилий гэдэг юмыг бол одоо сүх хатл үйлчилсэнгөө бус тунд одоо бүгд л үйлчилдэж шне гэж та. Биднээс хойш бол олончгоо дарав даваад шууд авар гэдэг цолыг авч яана, зүрлээд л авч яана. За одоо ер нь тэгэхэд ийм байлаа л да. Үндэсний өвч нь мөй авар, баян мөх авар яагаад 60 хүртэл барилдсан тийм ээ? 60 хүртэл барилдсаас. Энд чинь бүхний дүрмийн уялдаа та. Монголын бүхний ганц сайхан одоо төрөний хэлдэг чанар, жуудаг, дэг, жайг одоо ёс юу тийм ээ? Бүх юм талаас одоо монгол хүн өвөр мөц шүү дээ. Жижиг хүн гэхгүй, том хүн гэхгүй, хөнгөн жиг хүн гэхгүй одоо оргил бол даваад л хоёр барилдчихсан үе байгаа шүү дээ. Тийм ээ? Хамгийн өндөр, хамгийн жижиг хоёр барилдчихсан. Энэ монгол бүхий гайхамшиг аа. Байдаг байрнад л багс та. Одоо энэ шин дүрм ахмадуудыг жийсэн, гадуурхсан одоо авч хайсан. Цолтонгуудаа хөндлөгөө байсан. А дайсан дүрм байгаа юм аа. Одоо энийг эргэж хараач гэж зөндөө хэлдэг. Нэг жоохон бүхэд одоо шууд оноолт нуглаагаар хүрэхээр чинь нөгөө миний том цол хэрэг алах шүү дээ. Тэр үг чи хүрэхээр чинь нуглал өгчөөс би яах гэдэг үү том цолыг зовж авах юм. Тэ мэ? Тэгээ цолны нэр хүндний асуудал унж байгаа юм. Хоёр цолны гэдэг чанар болчих. Тэр дүрмөө ярих юм бол ингэдэг аахгүй юу? Найр гэж алга болгосон гэдэг аахгүй юу? Тэр хүн л юм чинь тэгээ найр тэгэл юм бол тэгээ найр үүтэй газар найрч л байгаа шүү дээ. Дүрм журм хоёр их олон өрчлөлтөд ирэхээр яадаг вүлээ? Будлаантай болдог байхгүй. Зохой үед хэрвээ хуучин журам үйлчлээд арсан зол өгцөн бол цолны эрэн бэхөөр болно, ам олд ихөөр болно. Манер бол дээшээ барилдаад дахиад төрүүлэхгүй, үзүүрлэх, төрүүлэх асуудал хэд байхыг үүл харахгүй. Ер нь бүхэнд цол дагаж байр гэж. Цолны эрэм гэж байна шүү дээ. Тэр тогтоогдох юм бол нэг тэр одоо амьд зэрэн байгаа 56 астангаас одоо би эритингээр байгаа шиг сайхан бол 14-т ордог юм. Орох юм байлээ л дээ олно бол. Астан болчихвол. Тэгээ 14-т орох орчин. А гандахдаг 3 үзүүлснээр баг эхний 10-д орж байгаа байхгүй юу? Тэгээ одоо тэгээд одоо бүгдээр нормын биелүүлсэн байдаг өгдөгөө цолгодог. Сумын бодлоч гэсэн одоо тэгээд бас ард түмэндээ бас л аслан гэж хэлж чадахгүй л явж байгаа сүйд нь тэгээд нэг одоо жилийн нэг ойгоор 2 цол авцсан юм шүү дээ. Тэ мэ? Дөрөвөл аслан болоод цол бүр дөрөвөл авраг болсон юм шүү дээ. Тэр 9 давсан цаан гэж одоо мэгмургаан, шмэгмургаан битсэн ном байдгийн. Тэгээ баггийн өөрийнх нь их зургтай тийм гоё. Тэн дээр маш тодорхой бичсэн. Тэгээд тэр жил чи нөгөө 6-гийн даванд мөнгөд насантай маргалдсан шүү дээ тэр чинь. Нэг гарцааг байцсан юм дээр дахиж барилдуулна юм тийм гээд. Бүхэн чинь мэдэрдэг байхгүй юу? Тэгээ мэдэрмэд чи бас нэг өөр бас нэг барилж байгаа юмш бас. За би төрүүлж гадарчлаа да. Тэ мэ? За би нэг жоохон ч удахгүй цагийн чи гэж хүн шийдэж хэлэх бодохгүй шүү дээ. Зүгээр өөр мэдсээр зарим бүдлээд байдаг байхгүй юу? Заавал давах хэрэгтэй юм шиг тийм үү? Тэнд чинь өвдөг тохо аль нэг л газар хүрсэн байхад гэдэг чинь тэр чинь заа бич унж байгаа хүн чинь зааж бич навсайтал унахын дээр гэдэг юм. Юу тэр их хөн хүний бодлогод чинь маш хурдан ирсэн юм уу? Дойдор хэмжигдэхдүүд ил мэдрэгдэг гэж үзээ тэрийг бол мэдэрч лээ. Тэгээ гарцаагүй байчаа дахиад барилдах. Оо барилчих барилчих гэл манаа чи өөрөө гойдоггүй учраас гараа барилдаа дахиад баруун хөлийг авалц цаа хийч. Барилтанд бол тийм ампанта барилдаа хийдгүүсэн шүү дээ юм бүгд. Юуны бас нэг тоог үүснэ гэдэг шиг тэн дээр тэгэхэд үндсэндээ тэр жил наад мөр 9 давсан л байхгүй. Ер нь бол манай зөхөтсөн чинь хамгийн сайхан чанар тийш. Ер нь үнтэй л явла. Заа чи дэгж байгаа бол тэгэл юм уу тайлаад илүүсэл хайлаад өгч чинь үзэж байгаа бол чи тэгсэн ингэсэн гэж ерөөс амьдралдаа маргаж байгаа хүү чи би бол тэрийг бол одоо өстө хөөхтэй байхасаа барилдсан болохоо тэрийг бол үнэхээр мэдчих. Би бол яг нэг ард хүмүүс яг хүндлэлтэй байгаа чанар нэг өөрийнхөө барилдаад өгүүлөхсөн шиг давуу давсан шиг болчтой. Тэр нь жоохон шудраг байгаад хүн амтан ард хүмүүс хүндлэлтэй л бат. Одоогийн хөөхтүүд чинь тэгэл одоо тэрийг унтчаал тэгэл зэрэг дивэл. Өсө ч удахгүй болчиход байгаа юм л гэж бодож байгаа. Яг цэвэрхэн барилдаг өөрөө бол ер нь төвчээртэй. Ер нь бол яг үндэсний хөх дотор бас нуруугаар амс намхан талд ордог ш жижигвтер талд. Гэтэ өргөн өөрө бакин тийм хүмүүс нэ хоёр гар сар бол ерөөсөө энийгөр бол ямар ч үнэ тогтохгүй гараа аваа явчихдаг. Чи бүгч өөрөө бас хүний ч удаг байх ш бас. Тэгээ үнэхээр яг хоёр ухаан уралдаж ш. Хоёр ухаан томулж чинь. Бяр уралдаж чинь. Бүх юм уралдаж ш. Зайл мих уралдаж чинь. Тэ мэ? Тэгээ овсгоо самба уралдаж чинь. Бүх талаас уралдаж ш. Тэгэл ямар сан дэд хамгийн багтаад би зүгээр яхаа хүүхдүүд залуу шууд та одоо ирээд бас бүх болж байгаа юм тийм ээ. Чудагтай байх хэвээр.
харамсалтайгаар тэр арслан золоо чэйжин дээр шивүүлээ тэгээд байж байгаад бурхны оронд очлаа. Би багш хүний хувьд бол энд их харамсаж явдаг. Ер нь их олон хүн сүхдэг манай арслан л гэж үздэг. Тэгээд тэр чутхаараа бас хөөрлөгтэй хүн нэг өдөр уцтаад оройш өдөр хүн нэгэн өчсөн бахан. Чи хаа нэг гэртеэрсэн хүрээд тэр гэн би очихдохгүй гэсэн. Юу хийж байгаас маргааш шанд үзүүлнэ гэдэг. Луцаа тавьцсан. Тэгсэн харин тэйшин дээр арсан цоо шивлээ сууж исэн юм бил. Маргааш нь нөгөөд нь ашууд уулдсан. Чи энийг хараад ингээд дэлгсэн. Яг тохойд арсан гэж харагдааг. Нэр шарах сорив. Одоо тэр зүүнний шивээстэй. Хамгийн юм чинь унчхлаар наа чи арсан биш байцаагаар харагдана. Чи дэмим хилээд гэсэн. Оо яат. Өгдөө цолын өөр дээр хадгалчлаа. Би ер нь арсан гэрэмтэй бөх гэдэг. Ингээд хөөрчсэн санагч юм. Яг л өөрөө өгөөгөөс өөртөө ши өгчий гэдэг ингээд бас сэтгэлээр яваад. Миний аугаа зөвшөөрөөгүй л тэгээд яхаа би өөрөө орой нууцаа тэгээд өөрөө очил чивцсэн. Тэгээд орой ирэхдээ цээжил дээр нэлээ ингээд одоо чи бас авдсан шүү дээ. Өөр хуулаар авдна. Тэгэл гэдчихсэн тэгээд боо юм болохгүй. Америкийн нэгдсэн улс амьдч өдөрхтэн би яг өгтөж яваад Шонхор дээ сургуулийнхаа тэнхим эрхлэгчийг болгоод би жил гараа ажилласан. А энэ хугацаанд бол надд бол ганцхан хэлдэг юм арслан золоод авах хэрэгтэй багшаа. Би хэлдэг байсан чи авна уу тэртээ тэргүй. Чи бол улсын их баянаад юм их том ойгоор үзүүлсэн бөх авах ёстой. Нэгт хоёр дугаарт төрүүлсэн бөх чи аврах ёстой гэж юм дарсна өгөхгүй байх юм дээ байхгүй. Гэзээ нэгэн цагт авна гэсэн хурд нь авчихмаар байна вэ? Баян хонгороо амигт очи арслан золоохон би юу цолыг милаалгын наадам гэмээр барилдмаар байна. Барилдаа зохиомаар байна. Жин шилдэг бас нэрүнд би их өрөвдөж байсан. Тэгээд одоо энэ хэрэг ингээд одоо күссэн ясаар битсэнгүү тэгээд өнгөрлөө. Гэхдээ би өнөөдөр ямар ч байсан Монголын бүхэн төвхөнд бол Монгол улсын арслан золтой бөхөө гэдэг бол Кенишин батгаатаа нэг өдөр энэ хүний цолыг эрт орой цагт өгнө гэдэгт итгэж явдаа. Найз нөхд нь арслангийн эрен минүгээд шүлэг хүртэл битчихсэн тэр шүлгэн сайхан шүлэг ээ. За сайхан үргэж болсон цог гэрэл начин бас нэг сайхан шүлэг өгсөн. Сосор ором гавиад бас нэг сайхан дуу шүлэг өгсөн. Ер нь тэр шүлэг дуу хоёрыг харахад манай сүхтийн үндсэн характер эндээс харагдана. Үн хадаанч нэхэн зоятай Давхадон чүцэлмэх байсалтай Адан чүцэгаан цайлган Дамаг үчтэй арслан гингрин бүтэй Захан амин оозэ Явах жилийнх нь наадмаар юм байна. Намар явсан. Мөнхөрд нь авсан. Аваад сүхэл хайсан. Тэг мөнхөрд нь засуулуусаа дахиад барилдый гэсэн байгаа. Тэгээс ухад би чамтай наадам болгонд хоёр барилгач явсан байдлаа. Тэ захмааг өгөхгүй би явлаа гэд. Тэгээд ёстой дэмжиг өмсөл гарсан хөрхи наадмын цэнгэлд тэр чигээр уйлал асуусан шүү дээ. За бас нэг өөрөөх нь ярьж хөөрчсэн баярлуучтай мань Монгол улсын ерөнхийлөгч Багванд Америкт ажиллаж альчлаар очиход тэндээс монголчуудыг цуглуулсан манай сүхэдэд гарц цолных нь тэмдгийг зөөж гарц цолын баталгааж өгсөн тэрэнд бол их баярсан байт юм аа. Тэгээд маань Америк 5 жил болчихно эргэж ирсэн. Эргэж ирээд бид орон Бөөн Баяр болоод биш нэг гард мардын угаах юм болоод. Алиг тэр гард тэмдэг авьд тэр гээд том устга авчруулаад авчруулсан юм аа гээд ингээд. Бужигнамаа хөрхи. Тэгсэн цааны тэмдэг гаргаад. Хойлонгийн. Гөө чи гардтай тэмдэг наа чи ерөнхийлөгч очих гэсэн. Ерөнхийлөгч Америкт очих гардсан гард зүйл. Гөө цааны тэмдэг би цаан цолонд илүү хайртай. Тэгэл өнгөрсөн байхгүй. Тэгээ сүүлд нь ярьж байгаад миний яриан дундлаа бас юм бас л димэн шол юм ярьж байгаад. Гэхдээ чи яга цаан цолон дээр төрчих. Хамгийн том амт биш дээ дийлхийн гэж. Нэгдүгürt. Хоёрдугаар төмийн цаан цолоо чинь өөрөө хүчээр хоёр дарааж авсан юм. Гуравт гард ивэж жоон голж байгаа. Ягаад гэвэл миний арсан булааж авсан ирсэн цол. Одоо өөрхөн өгчтэй. Миний арслан булааж ирсэн цолоо. Тэм шив цаан цолон дээр. Гард болчиход дараах нь хоёлаа нэг амт тавьчихэд байхгүй тэгээ ярьсан.
Энэ үе занс бүтэ нэ гэж. Гэхдээ чи тэгээ гарид болчоод тийм энэ цол гэсэн чи. Гэхдээ тэр хүүхдийн цолнд би тэрний ерөөсөө нэг тасахгүй байгаа над чи. Харин заа маань сайхан байхгүй харин тэгэл заа нараа ярих заансгүй тэр хүн тэнь гаридгээ зүхгүй тэр хүн шинэ хүүхд гараад тэр чи айгуул хэлэндээ гэсэн хэлжсэн. Хүн юм цол авч болно оо. Тийм ээ. Сайхан цолыг авч болно. Олж болно. Хадгалж авч явах хэцүү. Тийм ээ. Ядаж өмссөн зүйлснээс эхлүү те. Ядаж идэж ухаас эхсэрүү тийм ээ. Ядаж хаана явахаас эхсүүлээд бас хэцүү шүү дээ. Одоо ялангуяа залуу хүүхдүүд энэ жил цол авч जैन. Гэхдээ тэр ядаж цолоо батлах хэрэгтэй. Цолоо баталчлаа. Цолоо хайлах хэрэгтэй. Тэгээ дараа цолоо хамгаалж явах хэрэгтэй. Бас хамгаалж авч өгөх нь том ажил шүү. Олсын нуусаад бүгд найрамдлын болсын зам Сөхбат олсын зам баяраар долоо давж цолоо батглаа. Би тэмдэ аврагаас хойш бүх үтэй барилдсан. Гоё мөх аварга, мөө аварга гэдэг би ч одоо тэгэл бас цог яг нийт үйд нь барилдаж чи ийм үйд нь ясаа бас. Ганц талаар зөрүүлсэн л тээ. Олон зөрүүлж одоогүй явах аваргуудтай. А тэгэл яг хамгийн онцгой би мөө авахтаа бол одоо бас их Вашингтон дарга дуулаанд явна. Энд тийм тагтлын өнөгөө дорн. Очимсоор байнгээр нь цаа нь болсон тэгэт. Гоё мөх аваргатаа болохоор шгшээ өгч байсан. А манайш шиг ахлах суулгач болж нэг үс уусан. Тэгээ нэг удааг багчаа тэгээд. Тэгээд спортод бол тэгээд олон жил ясаахан юу асалтаа өгөрсөн. Зөвхөн спорт хийхгүй бас үндэсний өхий дүгүн ногоон дэвжин дээр. Сайхан өгөрсөн л дээ үүтэ таа. Одоо хүүн өртлөөд явлаа байна аа. Миний одоо басталхан үнтэй төвлөгч, үнтэй багш. Байна аа. Анх сонгож байгаа антай аа гэдэг юм. Тэнд утгаар чи хурсан мөхгүй. Зүгт юм болоо бас чи намайг хавсан. Тэр яваг. Гэтэл одоо энэ бүх үйлдэлүүдийн гой хөвлөө сүндэг таасан мөхгүй. Цул эрдэн байхгүй. Сүндэг цаврын одоо ганц байгуулсан гавья гэдэг юм. Сүндэг цаврын хэд байсан үеийг одоо хэд хинтээ зөвлөх юм бэ? Зөвлөх юм байхгүй. Тэр хүний араа бүх бихий контр гаргасан. Контр хариу михий хийсэн. Давуулж гойтонгууд сэждэг өшгөлдгийг цэрин дэгт гаргасан. Шуудганаас 50 лаа буцаа хаалт утгатыг цэрин дэгт гаргасан. Шуудганаас татангуул давхар мордог цэрин дэгт гаргасан. Бүхдөө сэтгэгээгүй шүү дээ. Цэрин дэгт гаргаа бүгдээ сэтгэсэн. Тэгэхээр чи бүх чинь шаал төрдөг байхгүй. Төрн. Урлаг чинь төрн шүү дээ. Төрн тийм шүү дээ. Авиас төрн. Авиас төрн. Авиас төрн. Авиасыг хөгжүүлэхгүй бол авиас үхнэ. Ер нь жоохон чанга маа шүү. Тэмэ ер нь хүмүүс жоохон нөөгөө гэсэн манай бөхчүү сайн мэднэ. Бүх мэддэг нэг юм мэднэ. Одоо бичсэн юм кодекс ингээд харц одоо тэр түүх бол түүх шүү дээ. Тэгээд үүсгэд бол ер нь сайн сайн хүн амсан байт юм биш. Тэ амлт юм байлээ. Тэр талаас бас тэрсүү гэдэг юм жоохон шахтаа гэдэг юм жоохон ааш тэрч гэдэг юм тийм ээ. Ер нь цаашаа л энэ өөрөөсөө илүүтэй үснүүхээс ер нь жоохон өөрөө дутуу хүн бол ер нь ах жоохон дарга. Ер нь ядарч байгаа үедэл гас нэг авнүүхээс ер нь ихтэй даваар ядарч байсан гэж хэлж болохгүй. Ер нь илүү л авч ирсэн энэ дандаа урагшаад. Би ч ам авахт нь ч өмнөөс нь аягүй айдаг гэсэн чинь яа нэ ямар амар хүн авдаг юм бэ. Жижиг сөхөд анх гарч иржээла тэгэл хөөх наа чи ста мундаг амар хүүхт юм аа. За чи ам авахтаад очил авчир та гэл. Очил авчиж байгаа юм чи. Тэгэл гарч ирэл ямар байна гэл нэг ингээл нүд төрмэл их. Юу гөр ам авах нь бас нэг таваа шүү дээ. Бас нэг таваа шүү дээ. Ухаан даваа. Бас ам авах хэцүү. Одоо энэ бүхий тайлбар нь бас цаг хугацаа явах. Аль талдаа баруун нүү, зүүн нүү тэр янз салгаа юу гэдэг вэ гэхэл 9-р бодчихээ тэгэл тунгаа тунгаа шинж багш нартай зөвлөлдчихээ тэгэл нэг авах шүү дээ. Тэг даваа болгон ер нь баяр баясгалан. Даваа болгон ер нь бас тулаан шүү дээ. Хамгийн их баярсан бол одоо тэгэл бачин болж л Сосих байнаад тас нэрэ авь ихснээр л авчдаг. Ямар ч юм би ажиад хүн багштайгаа хэрэлдэж байгаа төртлө бас буруу ам авч л бас. Буруу ам маяа гэдэг чинь заавал буруу биш. Тэр өхөөс бас айх биш. Тэр өх бэлгэл сайтай байсан учраас ажиад хүн багштай ахуулаагүй бити ав гэж яхад нь би авчихсан. Би өөрөө бас тэр өх чиний энэ бүх чи эвгүй штэ гэсэн. Тэгвэл би тэрнээс бүр эвгүй штэ гэсэн лээ. Та давж исэн үү? Тэ давна. Хэн байсан бэ? Юу нэ? Юу нөхөд цэв ах бас. Аа тий. Усын цэв байхгүй. Үнэхээр сайн байсан уу? 1900
89 оны үед дөрвийн дор амлдаг байсан шүү дээ. Тэгэхэд амлж аваад багштайгаа хэрэлтээд бити аваа гэж тахтан би аавна. Барилдахгүй цол өгсөн юм уу гэсэн. Бас чухал үед бас гаатайс. Сайн хүмүүс яаж хайлцдаг тийм мэдгүй. Яаж хайлцдаг мэдгүй. Хамгийн бүгэн мэдгүй шүү дээ. Сайн уусууд бол хизээтэй хаврын баймар унахгүй. Сайн уусууд юу нундаг гэж би замдэлгүй. Ганцхан нунд. Маш жоохон жижигхэн алдаа нун. Ийм том бүхэн дунд бүх гэж байдаг. А ер нь бол томсхот баруун хөл их сайхан уу. За дээр нь өдрүүний ярьдаг тэр алдагддаг тавхайлдаг. Тэрийгээ бол одоо ер нь байгласаа одоо тэр өөрийнх нь биед нь зөгцсөн. За тэр анхны багшнуудаа эдээ төмөрөгч гэж том бийтэй хүн билээ шүү дээ. Эдээ төмөрөгч. Одоо томсхот юм суурийн бас зөв тавьсан юм уу? Гэж бодتي ер нь л өөртөө таруулсмаар үү тахимдал тавхайлт гараа тэрийг бол ерөөс ямар ч хүний тисгэхгүй. Одоо мань мит ингээд алдагдахад бас тэр өрхөөргүй юутэй юм уу? Ер нь анхаасаа сураагүй болоо тэр хоёр цавагийн чи гар чинь бас их том гартаа шүү дээ ерөөсөө нь хоёр гартаагаар ярангуулаа сарвуу том цайтай. Тэгээд тэрүүгээрээ тийм өрмөц Аац толон төрүүлж дэв дэлхийгээс медаль олимпийн чангалт байрыг хүртэл тэр мэхэрэл авсан та. Амхээс одоо амхэд унж үзээгөө. Амхээс одоо хийж үзээгөө. Ер нь бол амх гэдэг чи одоо нэг хүний өнгөө байдгийг. Одоо усын ачин усын дэдэм ээж явах гэж усын ачин. Ой онжоо дээр шүгүргээ тэгээд заасан чи нөгөөдг нь тээшээ харахаар давхгүй байсан. Тэгээд тэрээсээ фөгчүү зарга мэтэрсээр одоо шүгүр хуулгаа байлцгийг лээ. Хараал одоо ваагуутаг уулцход энэсэр бол талаас үлдээ хөхрсөр огоос алддаг тийм л сайхан. Нийлээд өдөр гүнтэй амартан та. Бид нэр оо сайхан салан гараад гэр бүлээ сайхан суулаад одоо баяр сайхан гэр бүл байгаа манай сүхбат би тэгээд энэ түмэн баяр гэл бүгдээрээ ингээд тэгээ маргааш өглөө навсан чинь за сүхөө дараа гайгүй уусан юм чи ингээ гүргэжэг гэдэг. Тэгээ 24 10-тай гэсэн саарл. Намааг аваад намааг өргөдөг нэг залуус тэр бид гурав давхгүй л хот руу бас нэг ажил гүйцэтгэсэн. Итгараа давчихлаа. Тэгээл явж гээсэн 30-ын 50 дэрсэн цагдаа цусаад гэмэ шүглдэг. Гэсэн маань би зогсохгүй аа гэл. Хааза нэмчил. Тэгээл явсан араас сэргийлэх машин көйлөө яваалаасан үйлстэл явсаар агаад нэгдүгээр дэлгүүрийн тэн дээрэл загсан чил урдуур зур цагдаагийн машиг аль зүг кэрэл загсан яг явах аргагүй загсаж байгаа байхгүй. Тэгэл цагдаа яриа л заас амраг ирээ та яга цухтаагаад байгаа юм гэсэн чи би цухтаагаагүй гэсэн та цухтаач таны загсгэж өө тийм үу намайг көөж байгаа юм уу гэсэн гэж байгаа. Тэгс нөгөө цагдаа хэлгүй болтгоо би таны көөгөөд байсан шүү дээ гэсэн өө тийм үу намайг көөгөөд байсан юм уу би мдэггүй шүү дээ гэд үний ивэг болчтой гэдэг юм. Тэг нөгөөдгэн сүлдээ тэгэд баахан цаг гаргаж хөөсөн зүйл инээдэ хараадсан болоод үгүй таны хөөсний мэдээг хүн чи одоо би таныг одоо хөөж ингэж хэлгээд яах вэ гэдэг. Одоо ондгоо гэдээ ярихад хараа одоо даваа юм зам байна шүү дээ. Тэр одоо гайгүй бах үйтэн ачин болох гэсэн байгаа л да. Тэр өөр юм ачин болох гэж байсан ингээл тэрлж байсан гэж байгаа. Тэгэл эмэгтэй хүний салхин доогор гарахгүй гэж хөөж гараа тэгээд тэгэл явдаг. Тэгэл өөрөө тахихгүй даад нь биэлтэй чигтэй хөөс гэж. Тэгсэн чинь одоо хоёрын даваар харанга одоо гамбаатар гэдэг одоо ах аавчлаа муха гамбаатар гэдэг байхгүй юу? Тэр дунж байгаа байхгүй юу? Тэгсэн засуулаа намаг одоо чи гэдэг гэсэн ахаа намаг одоо чи хэлсэгч байгаа. Ингээ таагаад явуулахгүйсэн гэсэн. Гэхдээ яг нэг нь давдсан юм чи засуулаа нэрээ тавгүй явуулсан чи. Хөрхрийн пивний рекламад олж байгаа тэгээ цаашдаа ерөнхийдөө би ингээ зургийн дарга одоо хийя гэж зургийн дарга ажлыг хийж эхэлсэн 13 оноос. Маш олон сайхан уран бүтээл видеос хамтарч ажилласан. Тэгээд манай хүнд чинь монголчууд бүгдээ хайртай хаач очсон. Бүх зүйлд одоо тэр үнэлттэй гэдэг учраас одоо бидний хувьд бол хамтран ажиллахад их тийм амар байдаг ус. Мөр мал олох, зураг авалт хийх, объект болох гэдэг дээр бол үнэхээр айхалтай. Том сүхт ороод ирлээ гэхэд бүх хүмүүс нь бүхэл байдаг юмаа барьдаг. Тэгээд л ерөөсөө зураг авалт юм тэр дороо бүтдэг. Ийм л сайхан байлаа. Тэгээд биднээс олон сайхан цуур хэмээ ад гарсан олон клипэнтэй хамтаж ажилласан. Тэгээ өнөөс манай хамт бол маш тийм түшигтэй. Тэр хүнийг харахаар бол ерхэн бол одоо ямар ийм жуудагт яс жуудагтай. Ийм одоо бас нөхөрсөв байх ёстой юм а гэдэг маш том үйл хөдлөлийг манай уран бүтээлчд бас өгчээс юм гайхалтай сайхан үе юм а. Телевизийн урлагт маш их хүнтэй хөв нэмэр орсон хөөнг гэж би бас боддгоо.
гэрэл цацарсан нэмсэглэл гэдэг гэгэн жаргалыг ямаг тавчирдаг энэж явц гай хүмүүсээ. Тэгээд энэ залуучуудад мех техник заахта өөрөө айгүй тийм сэтгэлээр ер нь бол үндсэндээ манай сүхбүүд их сайн дасгалж удагч үнэхээр юм болох байсан. Ер нь бол тэгээд тэр үед бас гадагшаа явтаарад тэр жил манай энэ чөлөөтгөхийн холбооч гэсэн ер нь сүхбүүдийг бол ахлахсууж удагчаар аваад үлдээд юм хэлгсэн бол үдээд бол чөлөөтэй амжилт бол нилээн эрт одоо энэ гараагүй амжилтыг бол нилээн гарах байсан шүү. Бас юм үлээ сүулдэ баяа хонгорын бүхчүүдийг бол яг өөрөө дагнж гарахта олон сайхан бас суртан гаргасан шүү. Ер нь би спортод залуунаасаа дуусгасан одоо хүртэл бас үдсчилээ. Тэгэхээр хоёр хүүхдээ би аваад Америк явж бас хүүхдүүдтэй хөрөнгө оруулалт тийм ээ. Нэгийн 5-д нэгийн 7-р ангид багт хүүхдүүдээ аваад нэг Америкт хэдэн жил амьдарсан. Тэгэл би наадмыг бас саналгүй байх. Тэнцээ ганц одоо бидний бас өвчин тэр шүү дээ. Тэгэл би шинэ ганц тэндээд би шинэ бүх үзэж хоноод Америкчд сагын зөрөөтэй шүү дээ. Тэгээ би өглөө 7 цаг болоход Монголын наадмын дуустдаг миний ажил эхэлдэг байсан. Дээр нуртын галрууд амж байсан. Тэгээ тэнд бол юу яасан нөхөн комс болно. Нөхөн комсын дараа болно. Би өөрөө барилдахгүй шүү дээ. Майхан саваа бэлтэн тэгээ Майхан сав одоо Америк л амар шүү дээ. Бүгдэнд нь хилчин. Тэгээ өөрөөсөө хувийнхаа майхан тавдгаа тавцар байна л. Тэгээ өнгөрсөн цэцэг шиг болох ч дээ шүү дээ. Тэгэл комсын дарга нь за таашгүй гэл манай үнийг ирэл хэлчихэ. Тэгэл нэгтээ нөгөө нэг юм аягүй суртэй гадаад юм Томс гэдэг үстэй томоо морь гэдэг чинь өндөр. Морь унаал Монголынхаа далбааг ингээл барайл. Тэгэл өөрөө нэг үг хэлчихэ. Тэгэл наадмайг л бөхөө барилдуулаа шагналаа өгчихэ. Тэг манай үнийг байхад наадмын их гоё болж исэн. Хүмүүс их дуртай байсан. Ягаад гэхээр өөрөө бүх хүн цал өндөртэй хүн тэгээд тэр хитгэн хүмүүсийн дунд чинь бас нэг жижиг гэн наадмыч аягүй хөөрхөн хийчихэж байгаа юм чи. Тэгээд тэр цолтаа хүнээс нөгөө нэг шагналаа авахлаар зэрэг тетнэр чинь аягүй их баярлдаг. Тэнд манай монголчууд Монголоос хөлбөмбөгийн багийн маш олон залуучууд байсан. Тэгээд тэднэр нь ахыгаа ирснийх гээд гард гээд клуб нэгээд тэгэл ерөөс амралтын өдөр болгон хөлбөмбөг тоглолт тэнд. Тэгээд би бол одоо яг наад зурхахын хүсэл байсан. Тэгээд яг 5 жилийн дараа анхны наадмд гараад ирэхэд үгээр бас тэнд одоо юу гэдэг дээд үүд баярын хурал болдог гэж хэлсэн. Нэг бороо орж байгаа шаардлагатай. Тэр нэг чад бас гоонд ирсэн дүрэн цаард хэлцээл. Найзаа санагдсач сүүл битсэн шүлэгтэй. Нарны цэцрэгтэй мишээлэр наадмч нь төмнөө байсгсан. Наймын сүлжээ мэхээр дэлхийн дэвжэн тодорсон алдарт босоо үеийн аврагыг өвдөг сөхрүүлсэн архал 16 засуулыг ханаруулж налуулсан сүр. Мигу барилдах уу? Би өвөөхийн хүслээр бүх болно. Би сэр багшийн чудаа өвхийн секцэнд явж байгаа. Би өдөр болгон бэлтгэлтэй өвн даслахгүй. Заавал чудаач юм болно. Би өвөөд маш хартай. Охноос гарсан хүүг зээ гинэ. Хүүгээс гарсан хүүг ач гинэ. Одоо хондоо ачтал тэрэг байна уу? Монгол улсын тийм хууль байж тээ тэрэг. Аад гэж хэлсэн юм. Ганц л үйдэх байхгүй. Төөштөө тэгээ тийм одоо өгчөдөх юм. Ардын төрийн наадамда арслан цагны ирэм битээ авч өгөөд байхаар нь аюулхай чийжэндээ мөнхөлсөн уухан төрлөг хадаасан улсын магнат мэн жаха уйхын замтын шоронхын төглөгцөн нэр ургацаг